주세요. Nomad TV Publixina-гийн оролцоотой үзүүлж байна. Энэ аа байна. Эмч бидэнд тэрнийг нас барна. Радоны хин уршгаар уушгины хавдар туссан байна гэсэн. Энэ үед ямар их тоос залгиж байсныг төсөөлж байна уу? Гэнэ дөрөө рүү орох шиг л болсон. Арай үгүй байлгүй дээ гэж бодсон. Авиг нас барсны дараа өмнө нь Габонд байсан хүмүүс нь яриад нөгөө хин нас бараад тэр өвчтөе нөгөө хин хавдар тусаад гэдэл ярихад маш олон хүн хавдар тусныг ойлгосон. Тэгэхээр Габонд ямар байх вэ? Бид мэдэхгүй шүү дээ. Тэдний талаар ярьдаггүй юм чинь. Адилхан л байх гэж төсөөлж байна. Энэ бүхний эцсийн дүнд ураанаас л үүдэлтэй. Тэртээ тэргүй биднийг тэнд байхад ураныг Францад боловсруулахаас өмнө ямар ч аюул эрсдэлгүй гэж хэлж байсан. Уран химээх хордуулсан өв. Доминик Генеканы хийсэн кино. Энэ манай гэр бүлийн зураг. Жаклин Годигийн эцэгийг нөхөр нь нас барсан. Гурулаа хавдар туссан. Хэдхэн сарын дотор нас оржээ. Тэд Габоны Монавдаг Аравагийн салбар болох Комьюфигийн эзэмшдэг ураны урхад олон жил ажиллаж амьдарсан. Жаклин нэгч Моникагийн хамт олон мөлөөс амьдарч байна. Энэ хоёр ойр дотны хүмүүс нь ураны олборлолтоос нас барсан гэдэгт эргэлзэхгүй байна. Нөхөр минь нас барсан. Дараа нь аав. Тэгээд юу блэ гэж бодож эхлэх үед ээж бас нэг өөр төрлийн хавдар тассан. Гурван хүн дараалаад хавдар тусаад нас барсан. Францад хаа сайгүй л хүмүүс хавдар тусдаг гэж би мэднэ. Гэхдээ энэ гэр бүлийн гурван хүн гурулаа Габоноос ирснийхаа дараахан хавдар тусна гэдэг чинь тэр нас орсон өвчлөсөн олон найзуудыг нь бодоод арай л хэтэрч байна л гэж би дуудсан. Габон улс Мунана. Дээд түвшинүүдийн хороололтгүй амьдрахаа байсан. Энэ нутгийн амьдралын гол эхүүсүр бол байсан Андан мандрын үеийн олмор. Уурхайг 1999 онд хаажээ. Гадаадын ажилтнууд нь бодсон. Уурхайчд харин гэр бүлийнхэнтэйгээ үлджээ. Гэвч тэд одоо ажилгүй.
Хөндөлөг ажилтын хороолдох орон барай хадгалж үлдсэн тэднийг тайшруулах ганц зүйл. Гэвч сүүлийн үед тэдний байрыг уурхагаас гаргасан зацраг хэтрүүлэх шороогоор барьсан гэсэн яриа тархах боллоо. Энд Монанагийн уран олборлолтын хоёр зураг байна. Монана хотын дарга гасан Дойдон Бококо. Энэ талд нь Монанагийн анхны ил уурхай. Хоёр дахь нь Муиндегийн далд уурхай. Энэ экологийн олборлох газар л да. Одоо усаар дүүргэсэн юм. Зарим байшинг зацраг идэвхт материалаар барьсан гэдэг нь батлагдсан л да. Зарим компани тэр хэлснээс нь аваад байшин барьсан гэдэг нь эргэлзээгүй болсон юм. Миний амьдарч байгаа байшинг тийм материалаар бариаггүй гэх аргагүй. Би шалгаад өгөх үү? Тэгэж шалгах хэрэгтэй шүү. Газраас сайтай нэг хэмжээд газар тулгаж нэг хэмжинэ. Хоёр хэмжилт хийх хэрэгтэй байдаг юм. Хэмжилт болгоно 4 минут үргэлжилсэн. Бид сурвалжлагын ханд оршид хэрэглэх зацрах хэмжигчийг яаж хэрэглэхийг заалгаж авсан юм. Газар тавиад нэг үзэтхий. Цагт 0.78 микроцегаверт байна. Байгалийн зацраг идэвхтэй хэмжээг 0.10 гэж үздэг тул хэвийн хэмжээнээс 8 дахин их байна. Та энийг мэдчихсэн үү? Үгүй. Байшингаа зацраг идэвхтэй гэж мэдээ танд ямар санагдж байна? Аюул дүртэд байгаагаа мэдсэн хүн ямар санагдах вэ дээ? Аюул дүрснээ мэдсэн би одоо яах вэ? Байшингаа орхиж явж магадгүй юм. Шаардлагатай гэвэл одоо ч орхиод явж магадгүй. Уурхаан дээд тушаалтнуудын эзэмшил болох давноос ажилчдын амьдардаг хөндөх хүртэл нутагч олон байшин зацраг дүрцсэн гэнэ. Хэншлэл гэдэг энэ хороолын 660 байрны 3,000 хүн амьдардаг. Олон улсын атомын энерги агентлаг эдгээр барилгыг шалгаж үзээд 20-ыг нь нураахыг зөвлөсөн байна. Одоогор ганц эгэл нураагаад байна. Байрнаас хөөгдөөгүй байгаа тул энд амьдарсаар байгаа хүмүүс аюултайг нь ойлгохгүй байна. Орчны засрагын хэмжлээ 0.41 микроцеверт цаг байна. Одоо газар тулгаад нэг үзэтхий. Чимээгүй, мөнөргүй, харагдахгүй аюул. Нойл зуны далнаа. Уурч нь хөрхгүй байна уу? Хин дуурлахаа мэдэхгүй байна уу? Гол асуудал нь тэр байна. Бидний асуудлыг зохицуулсан хүмүүс муу зохицуулжээ дээ. Мэдэхгүй юм. Бүлэглэл үүсгээд очиж уулзах хэрэгтэй ч юм уу? Хинтэй ч уулзахаа мэдэхгүй байна. Хүүхдүүд эмнэлгийн хяналтанд байдаггүй. Хин засрагт өртсөнийг мэдэхгүй. Ерөнхийдөө бидэнд мэдэх юм юу ч алгадав. Зацраг идэвхтэй байшингийн шалан төлөрсөн байна. Яг одоо аюул нь мэдэгдэхгүй. Орчны зацраг идэвхтэй цагийн аясаар хоримтлагцар жилийн зөвшөөрөгдөх хязгаараас хол давх шинжтэй. Зацраг идэвх хаасаагүй. Олон нийтийн газрууд зацраг төрцөн байна. Хороолын их дэлгүүр болон дээвэрлэ захч бохирджээ. Габоны зацраг туяанаас хамгаалах байгууллагын эндээс дээж авч шинжилсэн. Шаланд гарсан нөхөн үүнийг гэрчлэв. Гэвч Монанад хинч
Энэ шинжилгээний үр дүнг сонсоогүй байна. Энэ аппарат бүгдийг нь хилж байна. Бид тэгэхээр их аюул дүртэд байгаа юм байна. Бид энд олон жилийн өмнөөс амьдарч байгаа. Хинч хаа сайгүй зацрыг идэвхтэй гэж хэлэх гэж бодсонгүй. Комьюбл биднийг ийм байдлаар орхисон. Арав энд олон жил ажилласан. Тэд мэдчихсэн гэж бодож байна уу? Мэдсэн л байж таараа. Комьюб арав бүгд л мэдж байсан. Арав одоо хүртэл энд байж л байна шүү дээ. Энд чи олон нийтийн газар үстэй. Тэгэлгүй яг үү? Хүүхдүүд байна. Тэнд жолооч нар юм ачиж байна. Олон нийтийн газар шүү дээ. Монанад хаач явсан бидний гээгэр тоолоор үл үзэгдэх затар гэдэх багыг мэдээлж байлаа. Жишээлбэл, Жаклин Годыгийн нүхрийн механик шиар ажиллаж байсан гаражид аавынх нь жолоодж байсан бульдозерын үлдэгдэлж бас. Энэ үнийг уурхаад ашиглаж байсан юм. Харин тэрнийг илүү уурхаад шууд ашиглаж байсан. Уг нь бусдтайгаа нөгөө талд байх ёстой болов уу да? Энд үлдчихсэн юм уу? Энд үлдчихсэн. Газарт нэг хэмжилтэй гэдгийг. Энэ сигнууд нь комьюпийн үйл ажиллагааны сүүлийн улмаар. Уран боловсруулах үйлдвэр нь байхгүй болсон. Байсан газарт нь хоосон талбай үлджээ. Арабигийн салбар өөрийн уул мөрийг арилгах гэсэн мэд үйлдвэрийг нуран хой хаяглаа хуучин оклогийн илүү уурхай нүхэнд аваачин асгачээ. 100 метр орчим гүнтэй энэ нүхэнд одоогоор бос дүүрсэн байна. Хуучин үйлдвэрийг нураагаад үйлдвэр барихад хэрэгэлсэн төмөр уурхайн техник гих бүх хаягдлыг энд хайсан юм. Tout ce qui a servi à construction des îles, les fers, les engins de mine, tout a été jeté. Тэгэд ус ичсэн юм уу? Аачмда борооны ус ч юм уу, гүний усаар ч юм уу дүүрсэн. Энэ ус харамсалтай нь энэ сувгаар дамжин тэнд хүмүүс юм угааж байгаа гол руу зодхдаг юм. Энд усанд орж, заг сурж хувцас угааж буй хүн амд учрах хор уршиг нь юу вэ? Орчны зацрыг гэдэгх нь тэдний эрүүл мэндэд нөлөөтэй юу? Комьюпийг хаахаас өмнө арав үйлдвэрийг нураахыг тушаагаа зогсохгүй орчны байдлыг бүрэн өөрчлөх ажил хийжээ. Магомунгу хэмээх энэ голын урсгалыг боосон далан барьсан. Мойс нэртэй урд нь уурхажин байсан энэ хүн усны түвшин нэмэгдэхээс өмнө дотор нь хаягдл хайсан гэж хэлж байна. Avant de laisser monter l'eau. Агаж ивүүл гэж дэр. Мос мууле мос ала хотхны дараа уурхачин асан. Үйлдвэр хаахаас өмнө 70 барьж эхэлсэн. 70-гийн ажил дор хаяж 2-оос 3 жил үргэлжилсэн. Чиний бодлоор уул мөрөө арилгах гэж энийг хийсэн үү? Уул мөрөө арилгах гэж л хийсэн. Далангийн хадагт хуучин гол урсаж байсан 50 га газрыг шороогоор хуйцсан.
Байнгын хяналтын дор ойж агаар хэмжигч багж уран задраад бий болгодог радааны хий байгаа эсхийг 24 цагийн турш хэмждэг. Аравгийн үйлдвэр олон жилийн турш гол хаягдлаа хайсан тул энд 200 мянган куб метр шороо асгаж далдалсан. Химийн болон засрыг хийх хаягдлын хэмжээ 2 сая тонн хүрнэ гэж тооцогдлоо. Гэвч өнгөлөн далдлага ажиллаа үүнээс цааш газар хийсэнгүй. Тэгээд нэгэн оршин суугч болох Альбер бидний дагуулан хажуугийн ойд ажиллаа. Хуучин гол урсаж байсан сав газрыг үзэх юм. Газрыг зацрыг идэх шавраар битүү бүрхчээ. Nous allons retrouver l'ancien lit de la rivière. Le sol est totalement recouvert de boue. Альбер, бид хаана ирж гээд байна? Альбер Литананг өөр хачин асан. Митимбэ долонгийн доод хэсэгт ирж гээд байна. Голоос холгүй. Хаягдлал нь тэгээд гол руугаа шууд ордог байсан юм уу? Тийм ээ, хаягдлаа хасгадаг хэсэг нь шууд гол руугаа оруулдаг хэсэгт байсан юм чинь. Гол руугаа шууд ордог байсан. Шууд аа? Шууд! Өөр хаан хаях байд. Бүгдийг нь энд хаяад, хаягдал нь гол руугаа ордог байсан. Энд газраас 1 метр зайтай хэмжигдээд 1 цагт 355 мегазигаверт байна. Бидний гейгер тоолор чарлж эхэллээ. Зарим газар байгалийн хэмжээнээс даал 80 90 90 дахин илүү их байлаа. 1958 оноос хойш саяхны хүртэл бид юу ч мэдэхгүй явсан. 2007 оноос л уул уурхайн яам энэ байдлыг олж мэдсэн юм. Зайн хэмжээтхи 698 хэмийн хэмжээнээс даал дахих байна. 2007 онд Габоны зацрагаас хамгаалах байгууллага хэмжилт хийгээд энэ ойд очихыг хориглосон. Эмэгтэйчүүд энд ирж хүнсний гол хэрэглээ болох маньокийг гол дэвтээдэг байлаа. Тэгэд ягаад энэ гол руу ирээд үдгийсэн? Маньокийг гол дэвтээд зөөлөлж идэх юм. Үндэс чигээр нэдэж болохгүй л дээ. Үндэс хэдий гэвэл тэр чигээр нэдэж болно л доо. Маньок хэдий гэвэл усан дэвтээд тэгтийм. Гэн тэгвэл маньок усан дэвтээдэг байсан юм уу? Тийм ээ. Хэдэн сэнд дэвтээдэг байсан? 30 гаруй жил энэ гол дэвтээлээ. 30 гаруй жил энэ асуудал байсаар л байна. Комбиныг мэджилсэн. Гэтэл энэ олон жилийн туршид хинч ирээд тосхны эмэгтэйчүүдэд хоол хүнс чинь хордох эрсдэлтэй гэж хэлээгүй. Өнөөдөр ч гэсэн энэ ээж нар ойр хавийн намгуудад маньяка дэвтээсээр л байна. Гэр бүлээ тэжээх өөр ямар ч арга байхгүй. Хинч бидэнд энд маньяка дүрл муу гэж хэлээгүй. Гэхдээ энд маньяк дүрхэн мууч гэсэн бидэнд өөр арга байхгүй. 3-4 жил өнгөрсний дараа бидэнд аль хэдийнэ бохирсон гэж хэлсэн. Гэвч бид юу хийж чадах лээ дээ. Эрүүл мэндэд санаа зовж байна. Би өөрөө эрүүл мэндэд санаа зовж байна. Хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд бүр ч их санаа зовж байна. Би бол аль хэдийн нэ зөндөө ийцсэн. Харин хүүхдүүдэд яах вэ гэж айж байна. Энд дэвтгэл удаж байгаа юу? Удаж байна. Комьё бүсэн цагаас л дэвтээсэн. Мунанагийн оршин суугчид агаар хэмжигчийн хөгдөг мэдээллийн талаар огт мэдэхгүй. Des résultats des capteurs. Тэдэнд зориуд мэдээлэл өгөхгүй орхисон гэж бүгд л бодож байна. Ер нь бидний өөрсдөө уулзраа олох гээд хайсан гэж боддог. Бидний ажиллаж байх үед комьюб засрын идэвхтэй аюулын талаар хэлж байгаагүй л дээ. Өвчтөгд дуулсан уур хаштын ажилчдын нэрсийг засралтыг бид авчирсан. Тэр уур хаштыг олж олцохыг оролдлоо. Олон хүн өвдсөн. Нас орсон нь ч вэ? Тэр хүмүүс юунаас болж нас орсон юм? Зарим нь уушгины өрөвслөөр хөлн үе мөчнө өвдөж нас орсон нь ч вэ? Энд 3-4 жилийн өмнө өвчтэй байсан хүмүүсийн нэрсэн жагсаалт байна. Амьд байгаа бол та хэлж өгөөч. Баниуа Яганга нас орсон. Баниуа Мугалата нас орсон.
Хүмүүсийн уур хүрээд хинд уурлах вэ дээ. Асуултанд нь хариулах хүн алга. Хайрав гэдэг чинь амар хүссэнэ хийлэгдэх газар биш ээ. Бидний жагсаалтан дахь уур хаштын ихэнх нь насоржээ. Тэдний гэрд ганцаараа санхүүгийн ямар ч тусламж дэмжлэггүй бэлэвсэн ихнэрүүдтэй нь уулзлаа. Насраад удаж байна уу? Удахгүй жил болох нэ. Нөхөр чи эмнэлгийн тусламж авсан уу? Комеп уур хачаасан Жан Биньо Ягангагийн бэлэвсэн ихнэр Резет Яганга. Үгүй Комепд ажиллаж байгаад өвдөгт нь эмчилгээ хийлгэж байсан. Удаан хугацааны турш хийх ёстой эмчилгээ байсан ч Комеп эндээс яваад бид мөнгөгүй тул эмчилгээг өөрчлүүлж чадаагүй. Нөхөр чи хинж туслаагүй? Хинж туслаагүй. Одоо та санхүүгээ тусламж авдаггүй? Үгүй ямар ч тусламж авдаггүй. Комепд сураг байна уу? Үгүй. Комип нөхөө олгор өгдөггүй. Үгүй ээ, юу ч өгдөггүй. Нэрсэн чагсаалтанд байсан уур хачдын нэгийг нь олж уулзлаа. Жозеф эмнэлэг ороод иржээ. Өөрт байсан мөнгөө төлж байж уушгины зураг авахулж. Хэдэн сарын өмнөөс өвдөд эмчилгээ хийлгэж чадахгүй маш их шаналж байгааг нь аж ахуй нь харахаас өөр хийж чадах зүйлгүй. Шинжилгээний хариуг хэлэхгүй юм нууцгээд. Яг хаач өвдөд байгаа? Оошиг зүрх нь. Зүрх чээж өвдөд. Тэгээд амьсгалж чадахгүй бүтэх гээд байдаг. Яг яаж өвдөж байна? Өвдөж байна гэж орилоод л ёо гэдэл өглөө босоод л орилдог. Хоол сайн идэхгүй. Энд юм бодоод л сууж байдаг. Энхүү нас барсан уур хачид хэд байгаа бол? Хэдэн эмчилгээ хийлгэлгүй зовж өгсөн бол? Засрагт өртсөнөөс 10-аас 20 жилийн дараа өвчин илэрч байгаа нь ажигдгээдэн. Комипн Гобоноос яваад удаж байна. Бид хуурджээ. Биднийг дуршилтын туулаа болгож ил гэж би боддог. Бидэнд юу болохыг нь хэлсэн бол 30-аас 40 жил уурхаад ажиллах хүн олдохгүй байсан гэж би боддгийн. Гэтэл зарим хүн 30 жил уурхаад ажилласан шүү дээ. Бид явхаас өмнө голын хуучин сав газраас жаахан шороог ээжлээ. Кирирадар энэ шороог шинжлэх юм. Энэ Габоноос авчирсан дээж чинь байна. Зарим нь маш их хортжээ. Ялангуяа ойгоос авчирсан дээж. Лабораторийн шинжилгээгээр үнэхээр уран гаргаж авснаас үлдсэн үлдэгдлэн гэдэг нь харагдсан л да. Маш их засраг идэвхтэй, хорттой, олон тооны элементүүд илэрсэн. Борона шерон кирирад. Тариум 230 гэхэд л 1 килод 18,000 бекгэрэл байна. Энэ нь амьсгалын замаар хамгийн их хордуулдаг элементүүдийн нэг л дээ. Тэгэхээр шавар хатсан үед аюултай гэсэн үг. Хар туглаг, плиум бөм 210, 1 килод 11,000 бекгэрэл. Энийг амьсгалснаар хамгийн их хорддог. Энэ нутагт амьдарч байсан бөгөөд одоо амьдарч байгаа хүмүүс эдгээр цацраг идэхээс болж эрсдэлд өртөж байгаа. Газраас 1 метр зайд хэвийн хэмжээнээс 20-с 30 дахин илүү цацраг идэхтэй байна гэж та нар хэмжижээ. Тэгэхээр энэ газарт жилийн турш өдөрт 1 цаг байхад хүн зөвшөөрөх хэмжээнээс хамгийн их тун цацрагт өртөх юм. Ийм учраас энэхүү хордуулсан нь огт зөвшөөрхөн аргагүй нөхцөл байдал байна.
2005 он Дэлхийн эмч нар хэмээх төрийн бас байгууллага мөнөнд судалгаа явуулжээ. Энэ байгууллагын төргөн Мишель Бүрүүгээр эмнэлгийн нүгэлт гаргахад өөрө оролцсон. Түүний хувьд уурах ажил нутгийн орсон сүгчид Тацрыг итгэхэд өртсөн хавдар тусч болжгүй гэдэг нь эргэлзэх зүйлгүй байлжээ. Дэлхийн эмчнэрийн тэргүүн Мишель Бүрүүгээр Ураанаас уулаад зөвхөн уушиг өвчлөхгүй бас бөөр өвчлөн гэдгийг ихэнхдээ санд үгүй. Яс бас өвчлөн. Ясны хавдар тусаад хуурна гэсэн үг. Байдал ийм байхад одоо үед ийм нөхцөлд ажилчдыг байлгахыг зөвшөөрдөг компани захирлууд өдөрдох зөвлөлийн хүн байна гэхэд үнэхээр үнэмшмэргүй юм. Миний хувьд бол санаанд ч батлахгүй байна. 18 дугаар зуунд ийм байсан гэвэл цаа яах вэ гэсэн. Гэтэл одоо өнөө үед ингэж байна гэхэд үнэхээр төсгөл хин ч аргагүй юм. Моннагийн засрагт орсон байдал нь онцгой тохиолдол уу? Эсвэл урааны үйлдвэрлэл тэр чигээр асуудал үүсгэж байна уу? Одоо ажиллаж байгаа уурхайг сурвалжлахыг бид хүслээ. Хариуд олон сар хилсний эцэст нэгээр арилжаатын уурхад очих зөвшөөрлөг явлаа. 40 жилийн өмнөөс нэгээр долбарлж буй хоёр уурхайн ажиллагаанаас болж хүнд дайралтанд өртөөд байгаа. Хариугийн хувьд энэ нь олон нийтийн харилцааны чухал агуулга байлаа. Бидний бүх асуултанд хариулна гэж тэд амлалаа. 3 өдрийн аяллахаа эхний өглөө бид камер ховорхон нэвтрүүлдэг газарт орлоо. Урааны хөдөлт хүрэх гэж зөөсөн сая сая тонн шороо болох аврах том чулуу уулс зам таарлаа. Нэгэрийн хавтгай цөл саран дээрх шиг байдалтай болж хуурчээ. Шинэ орд ашиглаж эхэлсэн байна. Угсан талбай нь 50 м орчим гүнд хүрээд байгаа боловч машин техник нь урааныхаа хүдэрт хүрээгүй л байна. Энтхийн хүрдэлтгч машин, бульдозер, ачааны машин гэд бүхэл юм нь аврах том. Нэгэр улсын самаур уурхайн инженер Никол Дюбик. Бид энэ Тамакагийн орд газар ирчихэд байна. 8 сарын өмнөөс эхэлж угсан. Ухаг шорооны 100-аад сая тонн эхний 15 сая тонноо гаргаж авсан. 1 тонн уран үйлдвэрлэхийн тулд ойролцоогоор 50,000 тонн шимгүй шороо зайлуулах хэрэгтэй болдог. Үлэмж их юм аа? Тийм ээ. Үлэмж их учраас түндэ тохирсон уурхайн багаж техник хэрэгэлдэг юм. 1500 уурхай ч 2 уурхайд ажилддаг. Энэ нь л уурхайг самир гэдэг бөгөөд жилд 1300 тонн уран үйлдвэрлэдэг. Нөгөө Каминак уурхагаас нь жилд 1700 тонныг гаргаж авдаг. Энэ хөдөр нь илүү гүнд буюу газар дор 250 метрийн гүнд оршдог. Далд уурхаа учраас ажлын нөхцөл нь ил уурхагаас хавьгүй хүн. Мянгасын 186 он хүртэл аюулгүй ажиллагааны дүрм журм гэж огт байсангүй. Харин тэрнээс хойш уурхайчид биедээ тун хэмжигч авч явж тоосоос хамгаалдаг болсон. Уурхайчин болгон маскт бууж ирдэг. Адамо Мари засрагаас хамгаалах албаны дарга Коминакийн уурхай Арлит. Уурхайн гүнд бууж ирэхдээ маска зүүхийг шаарддаг. Энэ маск нь засраг итгэвч тооснаас биднийг хамгаалдаг юм. Олборлолт хийж байгаа газараа хэмжиж үзвэл цацраг гэдэг нь цагт 9-12 микрозиверт байдаг юм. Хаана гэдгээс хамаарна ч хаана гэдгээс бас урааны агууламжаас хамаарна. Урааны агууламж өндөр тусмаа цацраг гэдэг нь нэмэгдэнэ. Хэд хүртэл байдаг юм? Өрдөн цагт 30 микрозиверт илрэх тохиолдол гарч байсан л да. 30 микрозиверт цаг гэдэг нь байгалийн засаг хэлэхээс 300 дахин их юм. Ажлын юм хүнд нөхцөлд уурхаач мөр маск байнга зүгээр байдаггүй. Тэгэхээр тэд хөдрөөс ялгарах цацраг гэдэг тоос радионы хийг байнга амсгалдаг. Хамгийн гол нь энэ маск нь хөдрөөс засарж байгаа хүчтэй гамма туянаас хамгаалдаг.
Видеом кино хийдэг нэгний бичсэн энэхүү бичлэг аюулгүй ажиллагааны дүрмийг байнга мөрдөдгийг баталгаа болж байгаа. Бичлэг дээр ажилч дурааны шингэн элсийг энгийн эрзэний бэлэгээр барьж байгаа нь харагдана. Энэ шилэн савнууд нь уурхаан лабораторид хөдөрдөх урааны агууламжийг хэмжээг тодорхойлох зорилгоор авсан дээж. Габоны Муннад урд нь байсантай яг ижил хөдөр боловсруулах үйлдвэр энд байдаг. Тийш орохын тулд бидэнд тоосноос хамгаалах маск тараасан. Урааны хөдрийг эхлээд нарийн хэсгүүдэд болгож бяцлана. Дараа нь химийн уруулд оруулдаг. Хөдрийг хүчлэр усалж урааныг уусгах нь. Бүх урааны хүчлээ уусдаг. Дараа нь усаар услаад хүчлээс урааны ялгаж авна. Ингэсний дараа уран бараг агуулаагүй нунтаг нь үлддэг. Энэ нь шимгүй шороо. Бүхрийн хүчлийг уусгасан урааныг дараа нь эхүүн натрид оруулан хүчлээс нь салгахад хатуу хэлбэртэй болдог. Одоо энд жаахан гамма туян дөтөж байгаа. Ихтэй шалахгүй. Тоосол залгиж болцсохгүй юм. Энх урааны эсэл хэмээх шар өнгөтэй шавар маягийн зүйл гаргаж авах бөгөөд түүнийг шар нунтаг гэж нэрэлдэг. Хатаагаад дараа нь Франц руу явуулна да. Урааны элсийг дорхонд хийгээд Франц руу илгээж баяжуулан ирээдүйн цөмийн төлс болгон хувиргадаг. Эдгээр торхонд цацраг идэх бодис байгаа. Гэхдээ тэдний үл нэвтрэх чанар нь баталгаажсан. Тээвэрлэлт нь олон улсын стандартад нийцсэн. Хоргүй байлгах металл хавдс байгаад бол өөрөхд зацраг идэвхт өртөхгүй л дээ. Энэхүү үйлдвэрлэлийн шавар хэлбэрийн уурхан хаягдлыг бий болгодог. Ийм шаварт урааныг хувиргах явцад дарсан химийн бодисоос гадна цацраг идэвхт хаягдал агуулагдана. Тариум, полониум, радиум, хар туглаг. Өдрөөс гарсан элементүүд боловч ашиглах аргагүй юм. Энэ сар шавар нь габоны ойд байсантай яг ижил. Гэвч энд урсгах гол байхгүй учраас аврах том уул болгон овоолдог. Энэ хоёр уурхайтай ийм шаварн уул тус бүр нэг бий бөгөөд 40 жилийн өмнөөс овоорсор 35 сая тонн хүрчээ. Уурхайн нэг инженерийн хэвлэл мэдээллийн асуудлыг хариуцна. Энэ шавар огт аюулгүй гэж тэр батлан хэлж байна. Le responsable de la communication est un ingénieur des mines. Il nous assure que ces boues ne présentent aucun danger. Нэхвчлэн үнэн тоо. Тоо баримтн дээр тулгуурлаагүй шинжилгээнүүд байдаг юм. Мусас үлээ хэвлэл мэдээллийн албаны дарга Арева Нигер. Энэ бүтээгдэхүүнийг хадгалах арга нь сайн. Үйлдвэрээс чийгтэй гараад энд халуун цүлд бөөгнүүлчихдэг. Наранд хатаад гадуур нь бүрхүүл тогтож салхинд хийс хэрэг болдог. Тэгээд зацраг идэвхт муу юу үгүй юу? Уран олборлох боловсруулах явцад гарсан элементүүд агуулдаг тул сулхан зацраг идэвхтээ. Ил агарт байгаа тул алга болоод байгальд бүх зүйлээ тэнцвэр ялдаг тоо. Энэ том уулнаас явахдаа бид шавраас нь дээж авлаа. Кирирадын хийсэн шинжилгээ Аривагийн ярьсан шиг тайвшруулахаар биш байна. Габон дахь шаврын адил амьсгалах, залгах замаар маш их хордуулдаг хортой засар гэдэг элементүүд шаврт байгаа нь илэрлээ. Хэдэн арван мянган жилийн турш хортой хэвээр байх урт настай хаягдлууд. Өөр нэг бэрхшээл нь ус билээ. Энэ удам цөлд ашиг малтмыг гаргахын боловсруулахад үйлдвэрүүд маш их ус хэрэглэдэг. Байгаль хамгаалах нийгэмлэгүүд цааштай гүний усны нөөц бохирдно гэж айж байна. Аман има. Ус бол амьдрал гэж төвөрэйгүүд ихэлдэг. Усгүй бол энэ цөл нутаг юу болох вэ? Усны нөөц бохирдох эрсдэл байгаа юу? Шаврлаг үндсэн чулууг нь усны нөөцөө хамгаалж байдаг. Бидэнд энэ таамаглалаа шалгахад хэрэг болдог хяналтын сүлж бий. Үрд үнэн нь бидний өрдөлтөнд тооцоолсонтой нийцэж, уурхаан үйл ажиллагаанаас үүдэн усны нөөц бохирдоагүй гэдгийг харуулж байна. Гэхдээ та нар хэд хэдэн удаа хаасан гэдэг үнэн үү? Яагаад хаасан бэ? Тийм ээ. Ерөнхий хяналтын үед
зарим нутагт нитрат илэрсэн юм да. Эдгээр яригдж буй хөдгийн усанд 1 литрт 150-аас 200 микрограмм уран илэрсэн. Гэтэл эрүүл ахуйн хэмжээ нь 15 микрограммыг зөвшөөрдөг. Арвегийн хувьд үйлдвэрлэлээс болж ийм бохирдол үүсэхгүй гэнэ. Таны хувьд байгалийн гаралтай бохирдол үү? Байгалийн гаралтай бохирдол. 2008 онд бүхэл бүтэн кабинетээр хийлгэсэн судалгаа энийг баталсан л да. Уурхан үйл ажиллагаа орон нутгийн усны нөөцийг бохирдуулаагүй гэдгийг. Агарын бохирдол гэж байхгүй юм. Далд уурхан агааржуулагч нүхнүүд байнга радоны хий ялгаруулж байдаг. Харин Аривегийн хувьд энэ нүхэн амд ямар ч аюул учруулахгүй гэнэ. Төвлөрөх хэсгээс бүх юм хамаарна. Мохирдлын хувьд шингэрүүлэх шиг сайн цэвэрлэг байхгүй л дээ. Мэтүү юмд байгаа учир радоны хий их төвлөрсөн байгаа. Ил агаард гаргаад тавьчих бол төвлөрлийн хэмжээ нь бараг мэдрэгдэхгүй шахан болно. Харин агаард байгаа радоны хийг цэвэрлэх арга байхгүй шүү дээ. Энэ цэвэрлэх боломжгүй. Гэтэл радоны хийн зацраг идэвхтэй хүнд металл болох ард тоглох полониум 210 болон ховирч газар ургамалд тогтдог гэдгийг шинжлэх ухааны үүднээс баталчихсан билээ. Уурхайгаас 5 хүрэхгүй километр дорших Арлит хот. Тэрний 85,000 орчим суугч үнэхээр аюулаас хамгаалагдсан уу? Кирирадын лабораторид уулзаж байсан эрдэм шинжилгээний ажилтан Бруно Шариро 2003 оноос хойш Арлитийн уурхан иргэн тойрны газар дээр судалгаа хийж байна. Түүний судалгаагаар хотын эмнэлгийн өмнөх талбайг өндөрлөн тэгшлэхэд засраг идэвхтэй шимгүй шороо ашигласан. Хэд хэдэн худаг ураанаар бохирдсан гэдэг нь илэрсэн юм. Аривегийн уурхай үйлдвэрээс хизээж гарах ёсгүй төмрийн хаягдлыг хотын төвд зарагдаж байгааг шинжээч мань сонирхож байна. Орон нутгийн зах дээр зарж буй эдгээр төмөрт химийн хэмжээнээс их цацраг идэвэл илэрч байна. Энэ төмрийн цацруулж буй гама төвийг сүмхэн химжиж байна. Химийн хэмжээнээс 10 дахин илүү цацраг идэвтэй гэж гарч байгаа тул бохирдсон төмрүүд байна. Нутгийн оршин суугчид эдгээр төмрийг байшин барих машина засагтай хэрэгдэг. Гал тогооны савсуулга хийх тохиолдол ч байдаг. Тэгэхээр агаарт усанд бохирдол байна. Цацраг идэвхт хатуу биетүүд болон төмрийн хаягдал шороо байна. Энэ бүхнийг өөрчлөх хэрэгтэй. Уран нь байгалийн гаралтай боловч цацрагт идэвхт аюулт бодис гэдгийг уурхайг ашиглагчид улс гүрнүүд хүн ам ойлгох хэрэгтэй байна. Уран болон түүнээс үүсэх бодисуудыг би хэлж байна л да. Арлиад дахь комина гэмлэгийг Арива бүрэн санхүүжүүлдэг. Уурхайчдад төдийгүй нийтхэн амдын эмнэлгийн тусламж үнгүй үзүүлдэг. Биднийг хүлээж авч уулсан эмчнэр, гүйлгэх, хумхай өвчин, чих, хамар хоолын өвчнүүд хамгийн их тохиолддог гэв. Уурхайгаас үүдэлтэй өвчин гараггүй гэв. Уурхан юм уу? Арилит дах Каминакийн эмнэлгийн эмч Аласана Сэдү. Око дах Каминакийн ажилчид бүгд эмнэлгийн байнгын хяналтанд байдаг. Жилд юм уу 2 жилд нэг удаа өвчтнүүдийг бүрэн үзлэгт оруулахад уранттай холбоотой өвчин огт илрээгүй. Эмнэлэг дархлаа судлалын автомат хийх мэд цоошин багж техник бүлээн аваад хэрэглэж арайхан амжиг байгаа юм. Үнэн дээр өнөөх хүртэл уурхайн үйл ажиллагаатай холбоотой өвчнийг илрүүлэх багж эднийд огт байгаагүй байж. Хорт хавдраар өвчлсөн тохиолдлыг мэдэхгүй гинэ. Ажил мэргэжлийн шалтгаанаар хорт хавдрыг дуссныг батлаж оншилсан тохиолдол гарч байгаагүй.
резюмо. Давчхан хэлвэл арлын дагаар ус газар бохирдоггүй. Уур хацд болон хүн ам хортоогүй. Тэр дундаа хорт ховдор дусаагүй гэнэ. Энд хорт ховдор гэдэг үгийг хэрэглэхээс ч зэрэлдэг. Энэ үйлдвэрийн салбараас болж хохирсон тохиолдол огт ч үгүй гэж та бодож байна уу? Нууцлсан хохирогч гэж байгаагүй. Үйлдвэрлэлийн ослоос болж золгүй явдал тохиолдож байсан. Ардан гих мэтээс үүсэх цацрагийн төвхийн талаар би асуугаад байна л да. Энэ талаар батлах зүйл байхгүй. За за. Арилт хотод хүн бүр үүнтэй санал нийлэхгүй байна. Арайва иргэний нийгмийн төлөөлөгчтэй уулзгаа төлөвлөлөөд байна. Нээлттэй тэнцвэртэй байдлын баталгаа болох нь нэг цаг тэдэнтэй ярилцах юм. Иргэний нийгэм гэдэг нь үнэн дээр аль Мустафа Алексей тэргүүтэй Ангериман гэдэг нийгэмлэг. Аль Мустафа Самирийн уурхад ажилладаг бөгөөд Арайвагийн уурхаа байгаль орчинд үзүүлсэн хохирлыг олон нийтэд танилцуулах зорилгоор төрийн бас байгууллага байгуулсан. Нөхцөл байдлыг улам дэмжихийн аргагүй болж байна гэж тэр үзэж байна. Situation de plus en plus difficile à tenir pour lui. Нигерийн хэвлэл мэдээллийн яамны нэгэн төлөөлөгч биднийг дагаж байна. Арайвыг орон нутгийн салбарын хэвлэл мэдээллийн яамны төлөөлөгч бас байна. Илүү чөлөөтэй ярилцахын тулд шөнө эргэж ирэхээр шийдлээ. Бид эмнэлгүүдийг очиж үзсэн. Эмнэлгийнхэн хор тавдар дуссан тохиолдол огт гараагүй гэх юм. Аль Мустафа Алхасын агаар энэ маа нэгэнлэг. Яас хийчихдэг юм бэ? 2006 биш ээ, уучлаарай. 1968 оноос өнөө хүртэл хорт хавдар дурсан тохиолдол гараагүй юу? Арлын чинь тэгвэл эрүүл мэндийн деваж юм байх юм л те. Ялангуяа уурхад ажилладаг хүмүүсгээд бодохоор сонирхол юм байна да. Би энэ компаниудын болон тэнд ажилладаг хүмүүсийн ажлын нөхцөлийн талаар сайн мэднэ. Ер нь бол олон улсын төвшөнд мэднэ гэж бодож байна. Тэгэхээр огт хорт хавдрын тохиолдол гараагүй гэж хэлж зүрхэлнэ гэдэг үнэхээр яаж чадж байна? Ямар ч хүн хүнийг ядаж өрөвдөж хэл зүрхэлдэггүй юм гэж байх ёстой гэж би бодож байна. Агериманг нийгэмлэг арилт хотод 130 мянган хүн өвчилсэн гэж бүртгэжээ. Францаас очсон ажилчид бас уурхаас болж өвчилсэн. Парисын ойролцоо амьдардаг 58 настай Серж Виленти уулзлаа. Тэрээр арилтдаг Комнакт 1978 оноос 1985 оны хооронд ажиллажээ. Уурхад эд олборлолт явагдаж байсан үе юм. Энэ зурган дээр комментсан юмсан байна. Тийм байна. Маск бол огц үгүй байна. Энд мэрэгчлийн сургалтын үе. Ийм хувцастай хүмүүс нь жолооч нар. Серж Винел бүгдөө хэдэн сар болж байна. Богн өмд бодвол хүмсэн байна. Тэгэл л болоо. Үйлдвэрт ажиллаж явсан бидэнд дуулга малгай байгаагүй өмсөх ёстой гэж хэн ч хэлээгүй. Өнөөдөр та ямар өвчин тусаад байна? Хорт хавдар, уушгины хорт хавдар. Серж Винел арилтын коммунак гурха дахлах механикч асан. Эхлээд уушгины эмч намайг цөмийн салбарт ажилласан гэж мэдээгүй. Тамгинаас болсон гэж хэлсэн. Тэгэхээр би арай штэ. Татха болоод 30 жил болсон штэ гэж хэлсэн. 30 жил гэдэг чи бас их хугацаа шүү дээ гэж эмж хэлээд дараа намайг цөмийн салбарт ажиллаж байсан гэдгийг мэдээд та нарт хэлсэн үү? Оо ойлгомжтой. Тамхиг марта цөмийн салбраас болсон гэж хэлсэн юм. Арлетийн коммунак уурхад ахлагч механикч байсан Серж Винел машин техникийн урсгал засварыг хариуцдаг байж. Дөнгөж албаралтаа эхлээд байсан уурхайн гүн рүү байн гордог байж. Туварг заарма авалсаачуд гээд нутгийн хүмүүсээс ажилд авч байсан. Механикч захилгаанч болчихмоор хамгийн сайнуудыг нь авсан л та. Тэр хүмүүсээ мэрэгчлэлтэн сургаад л бага бүрдүүлсэн дээ. Юу нэг хэндэ хамаа намбааг ажиллаж байсан л тоо. Маск комензон байхгүй богн өмнө нэмгэн цам зөмсөд ажиллаж байсан. Бидэнд юу ч хэлээгүй. Тоосноос хамгаалаарай. Цацраг идэвхтэй шүү инэ тэрэ гэж хизээч хэлж байгаагүй. Хизээч шүү дээ. Хизээч. Хизээч хэлж байгаагүй юм да. Дэр ажилчид илүү аюул төртөж байсан гэж та бодож байна. Оо, төрөө юу гэж хэллээ дээ. Би өөрийгөө ч тэднийгч чадлаараа хамгаалгыг хичээж байсан ч тийм болохоор л тэдний сургыг гаргамаар л байдаг. Je voudrais avoir des nouvelles de
Серж Винил 2000 оны 7-р сарын 31-нд нас барсан. Габон нэгэрийн хохирогчд ажил олгогч компаниудаас хариу аваагүй тул Шерпа хэмээх нийгэмлэгт хандаж өөрсдийнхөө өмнөөс арай өөр хэлэлцэл хийж өгөөч гэж хүсжээ. Хэлэлцэл 6 жил үргэлжилсэн. Шерпа эдийн засгийн гэмт хэрэгт хохирогчдыг өмгөөлдөг сайн дурын өмгөөлөгч нараас бүрдсэн нийгэмлэг. Гарын үсэг зурхаас хэдэн хоногийн өмнө Арева Грэндийн өөрчлөлт орууллаа. Гэхдээ л Шерпагийнхан дорлогодоо хүрчээ. Энэ албаралтын нөхцлөөс үүдэн өвчин туссан гэдгээ баталж чадах хүмүүст Шерпагийн тэргүүн өмгөөлөгч Вильям Бурдон нөхөн олгуур өгнө гэсэн зарчмыг зөвшөөрч байгаа нь албаралтын нөхцөл нь тийм шаардлага хангахгүй биш байжээ гэдгийг бүлээн зөвшөөрч байгаа хэрэг юм. Барилга нь хордуулж байсныг бид мэдээгүй. Жази Фирхам Шерфад өмгөөлөгч. Тийм байшин цацраг идэхтэй гэдэг нь эрүүл мэндэд нөлөөтэй гэдгийг бид мэдээгүй гэж арайва хэлэх боломжгүй л дээ. Тэгэж хэлж чадхаа болно. Хуулийн үүднээс арайва мэдэж байсан. Бохирдлын шалтгааныг мэддэг байсан гэсэн үг. Үүнийгээ засах боломж байсан. Арайва үүнийгээ залруулахгүй бол хуулийн үүднээс үүнийг алдаа гэх бөгөөд арайва шийдвэр хүлээх боломжтой гэсэн үг. Дэлхийд анх удаа ийхүү уул уурхайн компани өөрийн үйл ажиллагаанаас хохирогчтой нөхөн төлбөр олгохыг зөвшөөрч байна. Үүнээс гадна эрүүл мэндийн ажиглах багийг бий болгохыг энэ гэрээнд бас тусгажээ. Нэгээр Габон улсуудад ийм ажиглалтын багийг бий болгоно. Шерпа дэлхийн эмч нар болон Аривагаас хүмүүс энэ багт орж хохирогчдын хохирлыг барагдуулах асуудлыг шийдэх юм. Яглан Годигийн хувьд энэ нь урт удаан хүлээлтийн төгсгөл байлаа. Энэ өдөр төрний хувьд том ялалт байлаа. Тийм ээ. Их тайвширч байна. Биднийг арай л гэж сонслоо. Их том ачаа гинт аваад хайчих шиг л боллоо. Луус хогт болоогүй гэдгийг би мэдж байна л да. Харин ч одоо өвчтний түүхээ бариад тэмцэх хэрэгтэй болно. Гэхдээ л тэд ядаж өвшөрч гэлээ. Бид хашгирч тэд 9 жилийн дараа сонслоо. Шерфа дэлхийн эмч нар Кирирад нарын ачаар үр дүнд хүрсэнд бол тэд нартаа маш их талархаж байна. Эрүүл мэндийн ажилчдын баг бүрдүүлсэн Арева өөрийн унсан нэр хүндээ сайжруулж шүүмжлэгчдийн амыг тахирлах орлого юм. Энэ гэрээний хаан нь ч Арева өөрийн хариуцлагыг албан ёсоор хүлээж өвшөөрөөгүй. Гэтэл үүндээ тэдний л хариуцлагын тухай асуудал шүү дээ. Үйл ажиллагаа өөрөө асуудал үүсгэж байгаа юм. А тэрнийг үүсгэж байгаа асуудал нь л асуудал байсан шүү дээ. Жак Эмнуэл Солны Аривагийн хэвлэлийн төлөөлөгч. Мэргэжлийн дараах эмнэлгийн хяналт эргэлзээ төрүүлээд байгаа юм. Арива хүнд хариу өгч эргэний нийгэмд энэ хариулт бүгдлээрээ юм уу? Нэг хэсэг нь этгээл өнөмсөлт төрүүлэхгүй байна. Арива шиг группийн хувьд энийг хүлэн зөвшөөрж болохгүй нөхцөл. Яагаад гэвэл бид хөөгжил тэр тундаа доктортой хөгжлийн зарчмыг мөрддөг. Аривагийн үйл ажиллагааны талаар эргэлзээ маргаан байгаа цагт эдийн засаг нийгмийн доктортой хөгжлөв гэж үгвэ гэж бид үздэг учраас эдгээр асуудлыг ил толд хэлцхийг зөвшөөрсөн юм. Нигерийн хойд хэсэгт ураны олборлолт үргэлжилсэн. Газраа зарж ураны үн нэмэгдэж байна. Нигер улс 102 концесс зарж байна. Францаас гадна Канад, Австрал, Их Британь, Өмнөд Африк, Орос бас мэдээж энтхэг хятадууд 90,000 км квадрат талбай буюу Бельгиэс 3 дахин том нутгийг хуваан авах юм. Бидэнд мэдээж танай уран хэрэгтэй учраас энд ирээд байна. Гэхдээ бидэнд стратегийн түнш хэрэгтэй тул бид энд байгаа. Нэгэр улс нь Францын амин жухал түнш билээ. 2009 оны 3 дугаар сарын 27-нд Николай Саркози Ниамад шочилж ерөнхийлөгч Мамаду Танжагийн хамт Аривагийн хувьд нэгэн жухал гэрээнд гарын үсэг зурлаа. Тэд Нигерийн Эмрорийн газрыг олборлохоор боловсон. Африкта хамгийн том дэлхийд 2-р орох том ураны уурхаг 35 жилийн турш хөгжүүлэх конвенцэд бид 1-р сард гарын үсэг зурсан нь үнэ. Ан Лавржан, Аривагийн удирдлагын тэргүүн.
Энэ гэрээ нь бидэнд урт хугацааны туршид ураны гол үйлдвэрлэгчдийн нэг байх боломж олгож байгаа. Нэгэр улс ийхүү газар зарахта тухайн нутагт амьдардаг нутгийн ардуудаас саналыг нь аваагүй. Юуны төрөнд орд газрууд байх нутагт амьдардаг нь өөрсдөнд нас жаргал авчираагүй тавиаргууд. Гэвч хөх хэмээ хийн хүмүүс зүгээр суух бодлогоо. Төвөргүүд бослогын замыг сонгожээ. Тэдэнтэй уулзгож нэгэрийн байнгын айрамтай байлд нь нэгэнд ялал байгуулад байлаа. 20-од хүн үхсэн. Засгийн газрын тал хүний алдсан. Аха Софа Төвөрг босгоч. Босгочтой армаас ганцлахан амиа алдсан. Гэхдээ та нарын зорилгоч бол өмөрт хэсгийг эзлэх үү? Бид нэгэрийг хуваах зорилгогүй. Бид өөрсдийн гэсэн эрхтэй, газар нутгийн эзэмших эрхтэй, орон нутгийнхаа баялагийнхаа хэсгийг эзэмших эрхтэй иргэн гэдгийг хүлээн зөвшөөрөхийг л хүсдэг. Хүсч байгаа зүйл маань энэ л байна да. Эргүүлийн дарга дэслэгч Исуфан Тавригийн босогч 3200 дайчдын нэг юм. Төрэг хүн унах юм уу? Темирхүү юм тохиолдоход зоригтой гэдгийг харуулах гэж үргэл орилдог. Унаад ойлдох хүмүүс бид биш л дээ. Тэрээр энэ нутгийн уугуул оршин суугчдын газар эзэмших эрхийг хүлээн зөвшөөрүүлэхээр тэмдэж байна. Нүби нэгэн тунхагт энэ эрхийг нь хүлээн зөвшөөрсөн билээ. Энэ хэсэг судалгаа хайгуул хийх гэж олон нэг ухсан. Малын бэлчээр аль хэдийнэ засаргаар бохирдсан. Бохирдоод муу болсон. Энд амьдардаг нутгийнхан нутагтаа хүрч чадхаа болсон. Малаа бэлчээ чадахгүй. Нэг бол армийнхэн тэдний хөөн. Арим өөрөө мүлжигч олон улсын компаниудын хамсаатан шүү дээ. Уурха 70-д нүхлэгдсэн тэдний нутгаас 40 жилийн дараа юу үлдэх бол? Эмөрөний уурхаа удахгүй 2012 онд албаралтаа эхлэнэ. Бид дагуултаагаар ирээдүйн уурхайг очиж үзэх эрх боллоо. Босогчтой арив л нэгэрийн арим биднийг хамгаалахаар дагаж явлаа. Аравагийн ажилчид хаалттай лагерт том том шорон уулыг нөмөрт амьдарч байна. Дэл бүтцтэй босгохоор баг ажиллаж эхлээд байна. Одоохондоо ерөнхийлөгч Танжагийн нээсэн энэ хөшөөнөөс өөр үүсгэдэх юм алга. Энэ орд газар нь Филип Дюплоер, Аривагийн Эмураран албарлах газрыг хариуцагч. Хойноос урагшаа 8 км. Хамгийн өргөн хэсэг нь 2 км. Эмураран арал идэх Самир уурхагаас 8 дахин том. Аврах том төсөл юм. 8 дахин их шороо зайлуулж 8 дахин их шавар үйлдвэрээс гарна. Өдөрдөх урааны эзлэх хувь нь 1008 гэсэн санагдж байна. Бог гэсэн үг л дээ. Гэхдээ нийт эзлэх талбай өдрийн хэмжээ нэг тул гаргаж авч болох урааны нөөц нь маш чухал юм. 40 жилд 200 мянган тонн гаргаж авах боломжтой. Энэ удаад газар нутаг хүн амыг хорлохоос урьдчилан сэргийлэх бүхий л арга хэмжээг авна гэдгийг амлаж байна. Ухаж эхлэхээс өмнө Арева эрүүл мэндийн тэг төв гэдгийг байгуулжээ. Агаар хэмжигчдэд ажиллаж эхлээд байна. Олборлолт эхлэхээс өмнө байгаль хүн амын байдлыг дараа нь харьцуулж үзэх боломжтой аж. Бид одоогийн байдлыг тогтоогоод Муса Сүлье, Арева нэгэрийн хэвлэл мэдээллийн дарга. Нийтэд танилцуулж амлалт өгч байна л да. Дараа нь алдаа гаргахгүй тулд эхнээс нь бүгдийг нь зөв хийх хэрэгтэй. Ил тод байх болно гэж амлаж байна. Тэглгүй яах вэ? Таны хянж байгаа хүнд суур өгөхдгүүнийг нь мэдээлсэн цагт тэрнээс гажих боломжгүй шүү дээ. Ураныг алсгал хорьждаг орнуудад
Бидний өдөр тутмын амьдралаас маш хол нутгуудад үйлдвэрлэдэг. Бид цөмийн энергийг цэвэр энерги гэж зарж байна. Хамгийн сүүлд гарах хаягдлын тухай бидэнд ярьдагч үйлдвэрийн эхний шатанд гарах уранатын үйлдвэрлэлийн талаар огт ярьдаггүй. Цөмийн төлөш эрэлт хэрэгцээ хамгийн их байгаа өнөө үед энэ үйлдвэрлэл нь ардаа газар нутгийг богдуулан орхиж байна. Энэ богдол нь эрэх 100 мянган жилийн турш байсан арал байх болно. Ийм нөхцөл эдгээр цацраг идэвхт хаягдл цааш юу болохыг хэнж хэлж мэдэхгүй. Франц хэлнээс орчуулсан бат туяа, орчуулгыг хянсан инх туяа, тайлбарыг уншсан сандуу жав тулг очор туяа тогтох. MNC телевиз 2012 он.